Энэ одоо миний таньдаг юм ба штэ. Галын өргөл. За. Сайн байцгаана уу. Өнөөдөр үзэсгэлэнд оролцож байна. Галын өргөл гээд бүтээгдэхүүний зөвлөлт гаргасан. Тэгээд тэнгэр газрыг холбогч Галаа Бадраагаараа гэд уриалгыг дэвшүүлээд өнөөдрийн их золголт үзэсгэлэн найрамгт анхудаа оролцож байгаадаа баяртай байна. За энэ өргөлийг гоё рекламадад өгөөрэй. За энэ галын өргөлөө нэг дотор нь юу байна нэг хараадах юм л да. Тийм галын өргөл маань ингээд онгойлготой энэ юугаар нь харагдаж байгаа. Ингээд шартоос өвчөөс сүүлний одоо юунаас орсон байгаа. Тэгээд арц, ганг, хомоол, чихэр, галд өргөх бүх зүйлүүдийг ингээд нэг ижбэрдэл болгоод харцагтлаад ингээд гаргасан байгаа. Тэгээ Галаа Бадрааснаар одоо бид нэр ямар одоо ач тустай юм, яагаад галыг бадраах ёстой юм. Одоо жишээ нь та хамаг монголоор Галаа бадрааж явсан шүү дээ. Тэгэхээр одоо бид нар яагаад энд өрх гэртээ золголтынхаа одоо шиний нэгэндээ гоё Галаа бадраагаад их золголтоо эхлүүлж болохгүй гэж те. Тий. Би яг ийм болцсныг бол үнэхээр мэдсэнгүй, харсангүй. Одоо ингээд ийм одоо орон нутгаар явах хойгоор чинь энийг хийлээ шүү дээ энэ ажлыг амжуулаад бас гаргачих гээд нэлээ хичээсэн. За айл өрх болгоны за монголчуудад нэг уриалга хэлээч. Чи яг энэ үйл ажиллагааг хараад яг юу гэж бодож байна? Яг юу? Уриалга за одоо би танаар жишээ авъя л да. Та яагаад ингэж гоё мандан бадарч байна? Би бол таныг мандан бадарч яваа гэж хүн гэж хэлнэ. Хүн бол ингээд дотоод гал гадаад гал гэж би байдаг те. Тэгэхээр хүний дотоод сэтгэлийн гал гэдэг зүйл та бол банк бадарч асаж явдаг хүн. Гадаад галаа яаж нөхдөг вэ гэхээр одоо Галаа бадрааж те хамаг Монголынхаа галыг бадраана. Сар шинийхээ өдөр юм уу тэмдэглэлт өдрүүдээр та Галаа бадраадаг штэ. Тэр тэгж гал бадрааснараа та гадаад гал гэрлэн бие одоо ингэж сэргээж те ирч хүчээ нөхөж явдаг. Одоо би энэ галын өргөлийг гаргахаас өмнө бас анзаардаггүй байсан мэлээ. Таныг одоо жишээ нь ингээл идэ ундааныхаа одоо хоол те одоо 5 цулаа гэдэг юм уу чанаад дээжийг нь галдаа байнга өргөжэдгийг би саяхан анзаарч харж байгаа байхгүй юу. Өмнө нь болохоор анзаарч хардггүй байсан юм билээ. Тийм. Тэгэхээр чи одоо галдаа ингэж идэ будаага өргөжтэй буян гიშгээ тогтоож залбирч явснаар тухайн одоо хувь хүн болоод өрх гэр бүл одоо өнгөтэй өөдтэй тий эрүүл эв нэгдэлтэй байдаг бахнэ. За энэ юу байна? Энэ бондгол. За энэ болохоор хур гэдэг цэвэрлэгээний давс энэ давсыг болохоор бид нар бас ингээд халдваргүйжүүлэх зорилгоор одоо сүүлийн үед айгүй халдвар төвч их гарч штэ. Коронавирус те янз бүрийн халдвар төвчнүүд их гардаг. Энэ давсыг бид нар яг энэ цэвэрлэгээ энержүүлэх зорилгоор хэрэгжилж явах хэрэгтэй. Амьдрал ахуйда өмнө нь бол хэрэгжилж исэн. Энийг задлж болох уу? Болно. Өмнө нь бол ингээд дом гэдэг байдлаар хэрэгэлдэг байсан бол одоо бол хэрэглээндээ бид нэр бааны давс гэдэг ч юм уу тий. Одоо өвдсөн хүүхдийг хүртэл давсаарч хэрэгэлдэг шүү дээ. Давсаарч хэрэгэлдэг тий. Тэгээ гэрээ ингээд гоё цэвэрлэн одоо үйлчилгээний байгууллагууд бол одоо ингээд жижигхэн савлцсан байна. Энэ рүү ус хийгээд тэгээд ингээд лангууга шүршээд давстай усаар ингээд цэвэрлэх юм бол тэр өдрийнхөө энергийг гоё зэнэглэж ирч хүчийг нэмэгдүүлдэг юм ид шидтэй давс байгаа. Тэгээ энийг бас санал болгоод нэгийг тавьчихсан байж байна. За тэгээд энэ галын өргөлийг ямар хаягаар захиалж авч болох вэ? За энэ одоо энд ирээд авчулна. Утас холбогдох утас бол 80 10 30 17 гэдэг. Яг миний өөрийн утсаар холбогдоод захиалж болно. Тэг. Захиалгаар тэгээд хүргээд 80 10 30 17. За тэгээ таны мандан бадарч байгаа нууцыг бас лайваар хэлчих шиг боллоо. Монголчуудаа бас бадраа хэл та тий. Галаа бадраач. Тий. За тэгээд энэ сайхан галын өргөлийг та бүхэн маань сар шинээр энэ бол сар шинийн хамгийн гоё бэлэг. Тий. Хүнд одоо ингэж гал тий. Залуу гэр бүлүүд ялангуяа галаа бадраах хэвээр. Тэр болгоно нөгөө орон сууцнд амьдарч байгаа хүмүүс бол галаа бадрааж чаддгүй шүү дээ. Тийм болохоор ийм жижиг тулггүй байсан ч гэсэн ийм тавган дээр ингээд галаа ингээд дом болгоод заавал галаа бадраажж тэр өрх аймаг бол